Хоосон байшинд болсон хэрэг. 1-р хэсэг. Би Шерлок Холмсыг ам өргөцсөн гэж олон сарын турш бодож яваад сүүлд нь түүнтэй дахин уулзсан үеийнхээ нөхцөл байдлыг тоочин бичье. 1894 оны хавар цаг билээ. Тэр үед хамгийн хачнаар барахгүй, харин тайлбарлахын аргагүй тийм жигтэйхэн нөхцөл байдаг. Рональд Адери гэгч хүн ам алдаад бүхэл Лондон хот даяараа хэрт хийсэн билээ. Цагдаагийн газрын мөрөглөгөөр тогтоогдсон мэдээнүүд нь олон түмэнд тодорхой байсан боловч зарим нэгэн нарийн зүйлүүдийн тухай ам хамхин өнгөрүүлэх үндэс арга буюу байсан учраас уул мэдээллүүд нь хангалттай дүүрэн биш байлаа. Энэ гэмт хэрэг нь битүүлэг нууц чанараараа олонний сонирхлыг татаж байлаа. Гэвч миний энэ насанд огтхонч тохиолдоогүй гайхамшигт нэгэн учрлыг уул хэргийн эцэстээ зүүрлүүлж болохгүй юм. Энэ тухай дахин санахад тэр нэгэн цагт миний санал сэтгэлд бялхан байсан гинтийн их баяр баясгалан болон гайхаж барахгүй байсан сэтэрлэг одоо ч гэсэн над үлджээ. Манай үеийн хамгийн гайхамшигт хүмүүсийн нэг болох энэ хүний үйл ажиллагааны тухай миний бичсэн тэмдэглэл ба бичмэлүүдийг сонирхон уншигч нар минь олж мэдсэн зүйлээ минь даруй хуваалцсангүй гэж намайг бүү зэмлээрэй. Хэрвээ Шерлок Холмс өөрөө энэ тухай эр соргилж байгаагүй сан бол би үүнийг нэн даруй гүйцэтгэх байсан юм шүү. Тэр ингэж хориглох явдлаа дөнгөж өнгөрөх сарын 3-ны өдрөөс эхлэн болсон болоо. Би Шерлок Холмстой бат найрамдалтай байсан болохоор гэмт хэргийн тухай өөрөө сонирхдог болсон юм. Би түүнийг алга болсон цагаас хойш гэмт хэргийн хроникийг тогтмол судлан үзэж, улмаар түүний аргыг хэрэглэн зарим нэгэн гэмт хэргийн тусгай хэсгүүдэд нэвтрэм орох гэж онцын ахицгүй боловч нэг биш удаа оролцсон билээ. Намайг Рональд Адерийн эмгэнэгтэйгээр алгадсан шиг твд сүрхий донсолгосон битүү гэмт хэрэг нэгч байхгүй. Ямар нэгэн этгээд эсвэл бүлэг этгээдүүд энэ хэрэгт холбогдтой болохыг цагдаагийн газрын хүмүүс явуулсан мөрөгхөөр тогтоосон болоо. Мөрдлөгийн дүнг уншиж үзээд Шерлок Холмсыг ардсан явдал нь нийгэмд хичнээн хүнд гарлавчуусныг урд урдийнхаасаа гүнзгийгээр ухамсарлаж байлаа. Түүний амьд саруул ухаан, хосгүй хурц ажиглалт нь энэ хэргийг мөрдөх ажилд үнэнч баршгүй туслалцаа үзүүлэх байсан сандаа. Би мөнх бах байдгаараа эмнэлгийн ажлаар оролдон завгүй байсан энэ өдрийг уул хүн амны хэргийг үргэлж бодож өнгөрүүлсэн боловч учрыг нь олж чадсангүй. Энэ хэргийн мөрдлөгөөр тогтоогдсон зүйлүүдийг товч дурдан сануулъя. Рональд Адери гуай Австралид байдаг манай нэгэн колонийн губернатор. Минутыг өнгийн 2 бор хүү болоо. Адерийн эх нь мис засал хийлгэх гэж Австралиас буцаж ирээд өөрийн хүү Рональд, охин Гилда нарын хамтаар Парклэний 427 дугаар байшинд сууж байжээ. Залуу Адери Лондон хотын дээд язгууртны дунд эргэлдэж байсан ба өстөн дайсан байхгүй, залхиа муу явдалд оролцож байгааг нь илэрхий болоо. Тэрээр мисс Эдит Вудлей Карстерстэй болзоо тавьсан ба харин хоёулаа харилцан хэлэлцэж тохирсон ёсоор өөрийн нь үхэхээс хэдэн сарын урд цуцалсан аж. Ийхүү. Болсон явдал нь Адери донцын сэтгэл төрүүлээгүй бололтой. Рональдын амьдрал нь түүний зэргийн залуучуудын амьдралтай нэгэн адил явж байсан үстэл илхэн байлаа. Тэр нь тайван зантай, юм голдоггүй, сурсан заншлан даруй номхон хүн байлаа. Гэтэл харин энэ залууг хамгийн хачин бөгөөд гинтийн үхэлд арчээ. Энэ нь 1894 оны 3 дугаар сарын 30-ны оройн 10 цаг ба 11 цаг 20 минут 2-ын хооронд болж өнгөрчээ. Рональд Адери тоглох дуртай. Үргэлж тоглодог байсан боловч өөрийнхөө амьдралд нөлөөлөхөөр тийм томоор тоглодоггүй байжээ. Болдвин, Кавендиш ба Багателлийн хүзрийн клубүүдийн гишүүн байжээ. Рональд нас барах өдрөө үдийн хоолны дараа Багател клубт очиж вист тоглож байсан гэж гэрчийн нэдүүлэлээр тогтоогдсон юм. Түүнтэй хамт тоглож байсан Мэрей, Джон Гарди, хурандаа морон нарын мэдүүлснээр үзвэл Адери 5 фунт стерлингээс илүүгүй мөнгө алдсан байна. Үдий хэмжээний алдаа нь эд хөрөнгөөр баян Адерид хүчтэй сэтгэл төрүүлж чадаагүй нь мэдээжин хэрэг. Бараг өдөр бүр ямар нэгэн клуб тоглодог байсан ба тэгтээ том болгоомжтойгоор тоглож гол төлөв хождог байжээ. Нас барахаасаа хэдхэн 7 хоногийн өмнө нэгэн орой хурандаа моронтой талдсан. Наадаж 420 фунт стерлинг хожсон байх юм. Рональд Адерийн амьдрал дэх сүүрчийн хоногуудын тухай мөрөгхөөр тодорхойлогдсон зүйлүүд эндээ. 3 дугаар сарын 30-ны өдөр өөрөөр хэлбэл үхдэг өдрөө яг 10 цагт клубээс буцаж ирсэн байна. Их нь охиныхоо хамтаар айгчлан явсан байжээ. Адери 2 дугаар давхарт байдаг зочны өрөөнд явж орохыг сонссон гэж шивгчим эмэгтэй байцаартанд мэдүүлсэн байна.
Энэ өрөө нь гудамж руу харсан цонхтой юм байжээ. Шивгчийн хүүхэн Адерийг ирэхээс өмнө пишэнд гал түлсэн ба утаа гараад байхлаар нь цонхыг нь нээжээ. 11 цаг 20 минутанд минутын Авгойтон охиныхоо хамтаар эргэж ирэхийг хүртэл уул өрөөнөөс ямар ч чимээ анир дуулдахгүй байжээ. Их нь унтахаасаа өмнө хүүтэйгээ уулзах гэхэд хаалган дотроосоо түгжээтэй байжээ. Хаалгыг нь тогшин дуудахад хариу дуурсангүй. Хаалгыг эвд гэж айн сандарсан их нь тушаасан гин. Хөөр хитэр залуу ширээний хажууд хөвтөж байлаа. Түүний толгой нь гар бууны суманд аимшигтайгаар сүйдсэн байсан ба харин өрөөний дотор бууны зүгтээ юм огт байсангүй. 10 фунт стерлингийн 2 дэвсгэрт алт мөнгө хожилцсан 17 фунт 10 шиллингийн зооснуудыг хураан тавьсан байжээ. Мөнгөний тоо жагсаасны дотор хойно нь Адерийн күлөөгт байдаг зарим танилын нэрийг бичсэн цаас ширээн дээр байлаа. Үүнийг үндэслэж Рональд нь энэ өрөөнд тоглолтоор ардсан ба хоцсон мөнгөнийхөө тооцоог гаргах гэж байсан гэдэг таамаглал хийжээ. Уул хэргийн наривчилсан судалгаа нь түүний учрыг олж чадсангүйгээр ул барам, харин уламж ухааршгүй болгожээ. Нэгдүгээрт Рональд ямар учраас өөрийгөө дотроос нь түгжив гэдэг асуулт юугаарч тайлбарлаж болохгүй байлаа. Сүүлд нь цонхоор гараад нуугдсан алуурчин нь ингэсэн болов гэдэг бодол гарч ирлээ. Гэтэл алсан хүн нь цонхоор зүхтах гэсэн бол 20 гаруй фунтын өндрөөс өсөрч буух ёстой байлаа. Цонхны эгц дор цэцэглэн байгаа цэцгүүд нь огтхон ч гимцэнгүй байлаа. Зам болон байшин хоёрын хооронд байдаг ногоон дээр ч гэсэн зүгээр газар дээр ч гэсэн данц ч мөр байсангүй. Үхсний шалтгаан юу вэ? Хэн түүнийг буудав? Ямар нэгэн хүн цонхоор буудсан байж болох юм. Гэтэл төдий холоос гар буугаар буудахад үхтэл шархдуулж чадахгүй юм. Хэрвээ тийм бол үнэхээр гайхалтай хэрэг байхсан. Түүнчлэн Парклейн бол маш их хөдөлгөөнтэй гудамж бөгөөд мөн 427 дугаар байшингаас цуугаад алхам газарт морин тэрэгний зогсоол байдаг юм. Буудах чимээ дуулсан хүн нэг ч байсангүй. Гэтэл гар бууны суманд тархиа цоо зохиулсан түргэн зуурт амнаас хагцсан хүн өрөөнд дотор хэвтэж байдаг. Парклейнд гарсан учир нь үл олдох хүн амны хэргийн байдал гэвэл ийм байна. Азны учир шалтгаан нь олдохгүй байснаас болж уул хэрэг нь уламж битүү нууц байдалтай болсон ажээ. Залуу Адрид өстөн хүн бий гэж дуулсан хүн нэг ч алга. Түүнийг дээрэмчин алаагүй байна. Өрөөнд байсан үн бүхий зүйл мөнгө зэргээс юу ч аваагүй байлаа. Би тусгай баримтуудыг хооронд нь бөөгнүүлэн холбож ямар нэгэн дүгнэлт хийх гэж энэ бүх байдлыг өдөр туш эргэцүүлэн бодлоо. Миний оролдлого бүтэл муутай байсныг би хүлээнэ. Оройн уул газрыг нь очиж үзье гэж шийдлээ. Би парк дундуур гарч оройн 6 цагийн үед Оксфорд стритийн районд байдаг Паркленд хурж ирлээ. 2 дугаар давхарт байгаа нэгэн цонхыг ширтэн байгаа хэрэгт дуртай улсуудын байдлаар үзэх гэж ирсэн байшингаа шууд олж мэдлээ. Нүдэндээ цэнхэр шил хийсэн өндөр нуруутай нэгэн эзэнхий хүн өөрийнхөө таамаглалыг үнэмшүүлэх гэж зүтгэж байгаа нь зүсээ буруулсан эрүүл чиг санагдлаа. Чихэлдэн тойрсон хүмүүс түүний яриаг сонсож байлаа. Би түүнд ойртон очтол түүний хэлж байгаа зүйлүүд даанч нэг авахын аргагүй юм байсанд дургүй хүрээд холдон зайллаа. Би ингэж явхдаа нэгэн бөхтөр нуруутай үгнийг санамсаргүй түлхэж орхисонд нөгөө өвгөн маань барьж явсан хідэн номоо газар унагчив. Би өвгөнд номыг нь авч өгөхдөө нэг ном нь модны угсааны гаралт гэсэн гачигтайг нь үзээд энэ өвгөн мөнгө олох гэж мартагдсан ховрдсан хэвлэлүүдийг цуглуул тийм үү? Аль эсвэл номд их дуртай хүн юм уу гэж надад бодогдлоо. Өвгөний номыг гардуулан өгч уучлагдахгүйла. Энэ номууд нь эзэн хүндээ их л инхри байсан хартал ил байсан ба харин өвгөн миний уучлалт хүссний хариуд дургуутсан байдлаар аман дотроо юм үгэлсээр олны дотроорч алга боллоо. Би түүний буурал хууз ба бөхтөр нурууг нь л дөнгөж ажиглан авлаа. 427 дугаар байшин гүдсэн явдал маань тухайн бодлыг шийдвэрлэхэд огтхон ч ойр тулсангүй. Энэ байшин 5 фунтээс илүү өндөргүй торн ханаар гудамжнаас зааглагддсан байна. Цэцэрлэг рүү явж ороход ямар ч бэрхшээлгүй нь хартал их юм. Гэвч нөгөө хүн амны хэрэг гарсан цонх руу орох нөхцөл алга. Шаламгайхан хүн дамжаад цонхонд ойртож болох үйс ямар нэгэн догол, усны хоолой зэрэг зүйл цонхны ойролцоо ердөө байхгүй юм. Би улам их бодол болон явсаар гэртээ хурж ирээд ажлынхаа өрөөнд орцсуулаа. 5 минут ч болоогүй байтал
Нэг хүн надтай уулзах гэж хүлээж байна гэж шивгчэн хүүхэн мэдээллээ. Сониучлэгчдийн дотор надтай дайралтсан нөгөө номд дуртай үгнийг орж ирэхэд би тун их гайхлаа. Нүрийн атрасны тод зураас ба буурал хуусыг нь би ажиглан харлаа. Өвгөн маань үнэт эрдэн болсон 5-6 номоо сугандаа хавчулж арай ядан барьсаар байлаа. Би танад ирсэн явдлыг та дайхаж байна уу гэж хачин маягийн сөөнгөтсөн дуугаар асуухад нь би гайхсан шүү байгаагаа хүлээлээ. Надад бас бодол санаа гэж байлгүй яах вэ дээ эрхэм минь. Би таны ирсэн тэр замаар чинь арай ядан явхдаа энэ байшинд орохыг чинь үзээд энэ сайхан сэтгэл тэрхэмдэр очиж муу муухай юм бодоогүй боловч бүдүүлэг зан гаргасан юм гэдгээ хэлээд номыг минь авч өгсөн явдалд талархлаа илэрхийлбэл яасан юм гэж бодлоо. Ийм өчүүхэн ямиг учиргүй өндрөөр үнэлээд яах вэ дээ. Миний хэн болохыг та яаж мэдсэнсэн бол гэж би хариуллаа. Энэ ч амархан шүү дээ эрхэм минь. Би тантай зэрэгэлдээ суудаг юм. Миний ном худалддаг мухлаг Черч стритийн булан дээр байдаг юм. Та манайхаар орвол би баярлах байна. Та бас номд дуртайсан болов. Британи гүний шоунууд, Катул, Үнэнч дайн зэрэг номууд над байна шүү. Ном цуглуулдаг хүнд бол энэ номууд бүр олз байгаа юм. Таны номын сангийн 2 дугаар тавцангийн хоосон зайг бүглэхэд бол 5 сайхан ном л хүрэлцээтэй дээ. Энэ зайн таны номын санг жаахан хайнга юм шиг болгож байна гэж та бодохгүй байна уу гэлээ. Би ардаа байсан номын санг эргэж харчаад иргсэн чинь урд минь Шерлок Холмс инээмсэрлэн зогсож байлаа. Би өчиргүй их гайхаж суудлаасаа үсрэн босоод хэдэн секунд хэртээ миш гайхан зогсож байснаа. Энэ насандаа анхан бөгөөд эцсийн удаа ухаан алдсан бололтой. Ямар ч байсан миний нүдний өмнө битүү манан татсан байлаа. Шерлок Холмс гартаа дашмаг барьсан миний дээрээс бүхийн зогсож байна. Эрхэм Ватсон минь мянга дахин уучлаар түсье. Намайг үзээд ийм сүрхий твдэн гэж би ердөөч бодсонгүй гэсэн хуучин танил дотн найзын дуу над сонсогдлоо. Би Холмсын гар дээрээс чанга гихчин шүүрч авлаа. Холмс минь, эн чин та үнэндээ мөн юм уу? Та чин амьд гарсан юм уу? Нээр ингэж үдэ. Тэр аимшигт харанхуй хавцал нүхнээс яаж амьд гарваа гэж би дуу алдан асуулаа. Түр байзнаач. Ярилцах явдлаа жаахан хүлээх юм шүү. Миний жүжигчин маягаар хурж ирсэн маань таныг тун айхтар давтлуулсан байна шүү гэж Холмс хариуллаа. Би өртөө зүгээр байна. Үннээ хэлэхэд би нүдэндээ итгэж чадахгүй байна. Та миний ажлын өрөөнд байж байна гэхэд мөн их хачин байна шүүгээд миний өмнө үнэхээр Шерлок Холмс зогсож байгаа гэдгийг лавсан шалгах гэж шүрмслэг нарийн гарыг нь дахин барьж авлаа. Тийм юм аа. Ямар ч байсан сүнс лав биш байна. Би тантай учирсандаа хичнээн их баярлаж байна. Засуу. Юу юунаас өмнө тэр сүрхий аимшигт явдлаас яаж гарснаа ярьж ялтаа гэж би хэллээ. Холмс миний өөдөөс харан сууж тамхиад татна. Холмс ном цуглуулдаг хүний өмсдөг хар дээл өмссөн ба зүс хувиргахад хүргэсэн бусад зүйлүүд болох номууд болон цагаан саарл үсэн шалан дээр бөөгнөрөн хөвтөж байлаа. Холмс байдлаасаа нарийнхан болж цонхийн цайсан царай нь түүний бие муухан байгаагийн гисчээжээ. Холмсын хийсэн нь би тэнийг идэх чинь яасан сайхан юм бэ? Над шиг өндөр нуруутай хүн бүхэл хүнээр нам болчоод хідэн цагийн турш тиймэрхүү хിവэрэ байна гэдэг чинь тийм ч ямар биш шүү. За одоо ажигт орно байгаа. Та миний төрөвлөн бодсон зүйлийг зөвшөөрвөл өнөөшн та бид хоёр тун хүнд маш аюултай тийм нэг ажил хийж болох байна. Ингэхлээр өнгөрсөн юмны тухай яриагаа хойшлуулна байгаа. Ажил дуусгын хамт тохиолдсон явдлынхаа тухай танд дэлгэрэнгүй тайлан тавья. Одоо л бүгдийг нь дуулах юмсаа. Тэсэж чадахгүй нэ. Та өнөөшн надтай явах уу? Хизээд бол хизээ, хаашаал бол хаашаа. Тэгвэл яг л урдийнхаа адил байх шивдээ Ватсон. Одоо бид хоолоо идэж амжих байна. Та надаас хавцлын тухай асуусан. Намайг хавцлаас гахад онцгийн саад огтхонч байгаагүй бөгөөд учир нь гэвэл би түүнд чинь ер нь унаагүй юм. Та унаагүй гэж үдэ? Нэг ч удаа унаж үзээгүй шүү. Танд орхисон зурвас бол үнэн байдлаар бичсэн зүйл. Гүнзгий хавцлын ирмэг дагсан нарийнхан харгуу дээр профессор Мормертийг үзээд миний амьдралын зам төгсгөлдөө хүрсэн ба ямар ч авралтгүй боч гэж би шийдсэн юм. Профессор Мормертийн нүдэнд намайг эцэс болгоё гэж байгаа догшин шийдмэг зориг бичээстэй байлаа. Би түүнтэй хідэн үг сольж орхилоо. Та ууланд буцаж хурж ирээд агсан. Нөгөө жижиг зурвсыг чинь бичиж гэхэд Мормертийн надад дуртайя зөвшөөрсөн юм.
Би тэр зурвасаа тамхины хайрцаг таяг хоёртойгоо орхиод харгууг даган цааш явлаа. Мөр мөртий намайг яг даглаа. Би харгуу замын өгт тууж гарах газаргүй болон мухардаж архлаа шүү. Мөр мөртий буу зэвсэг гаргасангүй. Харин над руу үсэрч урт гараараа зуурн авлаа. Өөрөө ч гэсэн амьдралын эцэст хүрсэн гэдгийг мөр мөртий ойлгож байсан юм. Гэвч надаас үшээ авах гэж байж ядаад байсан юм л да. Бид хоёр чанга гэгч зууралдаж аваад усан хүрхрээний аман дээр нэг хэсэг ганхалцлаа. Би Япон барилдааны хид хідэн аргатай гэдгийг та мэднэ шүү дээ. Энэ нь надад нэг биш удаа тус болсон юм. Үүнийхээ ачаар тэр удаач гэсэн мөр мөртийн гинжнээс бас л мултран гарлаа. Тэр хоосон агаарт гараас харвгнуулан хэдэн секундын турш аимшигтайгаар хашгиран тогтсон боловч бүх оролдлого нь ашиг болсонгүй тэнцвэрээ алдаж гүн хавцал руу нисэн унлаа. Би тэр харанхуй нүхний аман дээр тонгоон зогсож түүний доошоо унаж байгааг нь дагуулan харж нилээд зогслоо. Тэрээр хадан асгад очиж нэг цохоод дараа нь ус руу цүдхийм унлаа. Хооломс 50 маягаар тамхиад атан сууж ярьсан энэ яриаг сонсоод би маш их гайхаж байлаа. Үгүй, мөр байгаагүй шүү дээ хооломсоо. Мөр. Харгуу дагаад доошоо явсан хоёр хүний мөр байхыг би нүдэрээ үзсэн. Харин бутсан мөр нэгч байгаагүй шүү дээ. Би танд учрыг нь хэлье. Би профессорыг усан дунсан хойно нь ямар юр бишийн тохиолдлоор амьд гарваа гэж бодож байлаа. Намайг алах гэж ганц мөр мөртий тангар тавьсан биш гэдгийг би мэдэж байсан юм. Өөрийнхөө удирдагчийг үхэхээр намайг үзэн ядах явдал нь улам их болох 3 хүн л лав байсан юм. Эд чинь аюуртай ус шүү. Тэдний хинэнч гисэн намайг үхсэн гэж бодцоогож байсан цагт өөрсдөө даруй үүрчиж эхлэх бөгөөд мөн тэднийг илрүүлэхэд хөнгөн болж би тэднийг эгтж оройч нэг л устгаж чадах байсан юм. Тэгэхэд Шерлок Холмс амьд байна гэдлийг батлах цаг ирэх ёстой. Миний бодол санаач түргэн ажиллаж Мормерти профессор Рехенбахын их хүрхрээний ёроолд хүрч амжаагүй явхад нь би энэ бүхнийг эргцүүлэн бодож анжлаа. Би тэр дороо босож харгуу дээгүүр сүнгэрлэж байгаа асаг хадыг нэг ажиглалаа. Миний амь сүйдсэн тухай таны бичиж хэвлүүлсэн тодорхойлогдод энэ хадыг огтхонч гიშгүүргүй юм гэж та баталсан байсан. Энэ нь яг тийм биш байсан юм шүү. Хад нь гიშгэж болох үз хідэн жижиг доголууттай байсан. Тэр өндөр хадны оройд хүрч болмооргүй санагдаж байсан боловч нөгөө талаар нойтон харгуу дээгүүр мөр гаргалгүй явж бас болохгүй байлаа. Урд цагт мөрөө буруулахын тулд хийж байсныхаа адилаар бутлаа буруу харуулж өмсөд явбал болоход байсан. Гэвч нэг чиглэгд явсан 3 хүний мөр нь хуурн мэхэсэн тухай сэдв төрүүлж болох юм гэж би бодлоо. Дахин сайтар бодсны дараа асаг хад өөд авирахаар шийдсэн юм. Энэ ч үнэхээр хөнгөн биш хэрэг байж үлээ Ватсон. Миний доод талд усан хүрхрээ аимшигтайгаар хөнгөнөж байлаа. Ватсон, би хий бодолд автдаггүй хүн боловч ёроолгүй харанхуйн зүгээс Мормерти профессор намайг зан зүхэж байгаа нь дуулдаж байх шиг болж байсан. Би жаахан л хазгай гიშгүүл ам алдахад бэлэн байлаа. Зуурн авсан ногоо, гараас мултрах, хөлмийн нойтон хадан хавцалд тулгуур ож гიშгэж чадахгүй явдал нэг биш удаа тохиолдож байхад нь эцэс болдог нь энэ байж дээ гэж би бодсоор л байлаа. Гэвч би зөрг гарган авирсаар байгаад нарийн ногоо халиурам ургасан хэдэн фунт хэртэй өргөн хавтгаа дээр гарч ирлээ. Хаанаасаа ч харагдахгүй тийм газарт бие тэнийлгэж сая нэг амарлаа. Хайрт Ватсон минь та бусад хүмүүсийн хамтаар ирж миний ам өргөцсөн тухай нөхцөл байдлуудыг амжилтгүй боловч нарийн нар шалгаан нэгтэж байхад чинь би тамхиа татаад л тайван гихчин цингэж хөвдсөн юм. Та адаг сүлд нь логикийн хувьд тун зүйтэй боловч шал буруу дүгнэгт хийж орхиод буцаж явсан учраас би гав ганцаараа хоцорчихлоо. Мормерттэй холбогдсон миний бүх явдлын гинж тасарх нь энэ гэж би бодож байлаа. Гэтэл гинтийн нэгэн явдал тийм биш гэдгийг үзүүлсэн. Миний дээд талаас нэгэн том чулуу хажуугаар минь өнхөрч харгуу зам дээр унаад улмаар харанхуй хавцал руу үсрээд явчихлаа. Зүгээр л нэг чулуу унж байна да гэж би бодож байлаа. Тэгээд би дээшээ эргээд харсан чинь үдшийн шар гэгэнд нэг эрэгтэй хүний толгой яс орон харагдаж байхыг үзлээ. Гэтэл ч бас нэг том чулуу миний хэвтэж байсан хавтгаан ирмэг дээр миний толгойноос 1 фунт хэртэй газарт ирж унлаа. Би Мормерти ганцаараа биш гэдгийг ер нь таамаглаж байсан юм. Мормерти над руу дайрах үед түүний нэг хамсаатан нь тэгтээ аюултайхан хамсаатан намайг мөрдөн харж байсан хэрэг аж.
Энэ хүн бол өдөртөгчийнхаа ам үргэцсэн ба өөрийн нь дансны ам аврагдан гарсны гисч байлаа. Тэр итгээд бүр хүлээж ядаад сүүлд нь асаг хадыг тойрч оройд нь гарч авчилдэ. Тэгээд Мормертийн хийж чадаагүй юмыг хийх гэж оролджээ. Надад эргцүүлж бодох завдаанч алга байлаа. Асган хадны цаанаас ширтэн харж байгаа өөдгүй муугай царайг би үзэж. Энэ хоёр чулууны хойноос урдугаар чулуу ирэх юм гэдгийг ойлголоо. Хөл гараараа хаднаас зуравтан доошоо харгуу руу буулаа шүү. Би 50 цагтаа бол ингэж бууж чадахгүй байсан бизээ. Доошоо бууж ирэх нь дээшээ авихыг бодвол хамаагүй хүнд байлаа. Жижиг хавтгаан өнцгөөс гараараа дүүжлээстэй байхад миний толгой дээгүүр чулуу шунгансаар байсан тул аюулын тухай бодох зав огт алга байлаа. Би буухтаа гулгаж орхисон. Тэгээд ямар нэгэн гайхамшигар харгуу дээр амьд бууж ирсэн. Харин хамаг биеэ урж цус нүжид холигдсон байсан. Цааш нь хөдийнхөө хурдаар гүйж гарлаа. Харанхуу дунд 10 миль хэртэ яваад улмаар 1-7 хоног өнгөрөхөд миний хувь заяаны тухай хинч мэдэхгүй байгаа гэдэгт бат итгэн Флоренца хотоор алхарж явлаа. Надад ганцхан итгэлтэй туслагч байсан нь манай ах Майкрохт байлаа. Эрхэн баатсан минь. Би өөрийгөө таны өмнө их буруутан биж бодож байна. Гэвч намайг үгсэн хүнд тооцож байх нь тун чухал байсан юм. Та намайг үгсэн гэж үннээсээ бодоогүй байсан бол миний ам үргэцсэн тухай тийм үнэн голоосоо бичсэн мэдээлэл хийж хизээч чадахгүй байхсан. Би сүүлийн 3 жилийн турш танд захиа бичих гэж нэг биш удаа үзгээ авч байсан. Гэвч таны надад дотны холбоотой байдаг явдаг чинь миний амьд гэдгийг батарж өгөх тийм гинэн асхам хийлгэж орхих болов гэж бодоод дандаа төдлөгцсээр байсан юм да. Өнөөдөр ч гэсэн Парк Шенийн $420 байшингийн тэнд та миний номыг унгаж орхиход чинь би бушуухан цаашаа эргэсний учир нь бас л энэ байсан юм. Байхан сандарсны илрэл тодорх юм бол над дээр олонний анхаарлыг татаж хамгийн гашуудалтай засаж болшгүй үр дүнд хүрэх байлаа. Майкрохтын тухайд гэвэл өөрийнхөө энэ нууцыг түүнд илчлээд түүнээс мөнгө авч байсан. Мөнгө байхгүй бол би амьдрах болгоцоогүй байсан юм. Лондонд хэрэг явдал миний барагцааж байснаас өөрөөр явагдлаа. Мормертийн хувилдэгчдийг шүүсний дараагаар надаас өсөө авах зорилгыг өмнөө тавьсан миний хувийн дайсан болох хамгийн аюултай 2 хувилдэгч нь сул хоцорч орхисон юм. Ингэхлээр би буцаж ирэхийг ердөө яарсангүй. Төвд газраар 2 жил жуурчлан Лахаас хотноо далай ламд бараалхаж хэд хоног зочилж байлаа. Сигэрсэн гэдэг Норвег хүний бичсэн гайхамшигт шинжилгээнүүдийн тухай та уншсан биз дээ. Харин энэ шинжилгээнүүдийг зохиосон хүн нь таны үнэнч зарц байсан гэж санаанд ч ороогүй байхаа. Тэгээд би Персээр дамжиж Меккэд хүрээд хортомд байдаг халифт бараалхсан зэргийг гадаад явдлын яамд тодорхой мэдүүлсэн. Францад буцаж ирээд чулуун нүрсийг дахин боловсруулах тухай химийн шинжилгээний ажилд хэдэн сар зориулсан да. Өмнөд Францын Монпельед байдаг лабораторид туршлагын ажил явуулж байсан юм. Би энэ ажлаа амжилттай дуусгаад Лондон хотод миний дайснуудаас ганц нь үлдээд байгааг олж дуулаад нутагтаа буцаж ирэхээр бэлтгэж байлаа. Парк Ленийн $427 дугаар байшинд болсон хүн амны хэргийн тухай мэдээ. Намайг яарахад хүргэлээ. Энэ хүн амны хэргийн нууц нь ганцхан нууц гэснээрээ намайг татаж байгаа юм бишээ. Үүний нууц нь зарим нэгэн талаараа надад холбогдолтой юм шиг байна. Би Лондонд Бекер стритэд байдаг гэртээ шууд ирсэн ба. Гуудсан хатагтайч тун их сандарч догдорсон. Миний орхисон бүх бичиг хэрэгүүдийг яг л тарьсан янзаар нь байлгах талаар Майкрофт санаа тавьж байсныг нь би олж мэдээд маш их баярлсан. Би ингэж өнөөдрийн 2 цагт өөрийнхөө хуучин өрөөнд орж, уучин сандал дээрээ сууж үзлээд эрхэн ваатсан минь. Би ингэж байхдаа эрт урдийнхаа байдлаар миний өөдөөс хараад сууж байдаг өөрийнхөө хуучин найзтай уулзах юм сан гэж л их хүсэж байлаа. Миний анд нөхөр 4-р сарын 1 орой надад ярьсан зүйл энэ байна. Аль хэдийнээс аваад амьд уулзна гэж бодож байгаагүй хооломс минь. Амьд хооломс минь байж байгаагаараа үнэн болохыг нь багж байгаагүй бол энэ тууж нь өөрөө үнний төсөөгүй юм шиг санагдаж байлаа. Хооломс яаж дуусныг бүү мэд. Миний эхнэрийн нас барсныг сонссон байсан ба өөрийнхөө эмгэнэл гашуудлыг ганц нэг үгээр биш, харин бүхэл хандлтаараа илэрхийлж байлаа. Түүний хэлсэн нь ажил бол зовлон зүдүүрийн хамгийн дээд зэргийн юм шүү. Өнөө шөнө та бид хоёрт маш үнэтэй, маш сонирхолтой ажил байна. Би хадгалаад байгаа. Энэ ажлыг бүтэлтэйгээр гүйцэтгэх явдал нь энэ ертөнцийн нэг хүний байгааг батхан үзүүлэх юм гэдэгт та бат итгэх хэрэгтэй шүү.
Би юу болохыг нь шаргаан асуусан боловч Холмс энэ удаад хэлбэрлэшгүй байв. Түүний хариу болгож өгүүлсэн нь та шөнийн туршид ханатлаа үзэж, ханатлаа сонсож амжина. Харин одоохон бол 3 жил хол байгаад уулзсан нөхдөд ярих юм байлгүй яах вэ? Бидний ярианы материал нь 3 цаг 30 минутад хоосон байшинд болох манай гайхамшигт явдлыг эхлэх болтол элбэг хүрэлцээтэй юм. Юу болдгийм бол гэхээс зүрх тогтолсоор гар бууга хармаандаа хийгээд Холмсын хамтаар хөлсний мөрөнд тэргэн сууж явхад эртний сайхан цаг санаанд орж ирж байлаа. Холмс хөмсгөө зангидан нимгэн уруулаа чанга гихчин зуусан байхыг хийгээр асдаг дэнлүүний гэрэлт би харж амжив.